Ариунжаргал гэдэг 2015 онд уужим брендийг үүсгэн байгуулсан. Монгол үндэсний дээлийг орчин үеийн өнгө аястай уурлаж хүмүүст хүргэхийг зорж байгаа. Би бизнесээ тогтмол орлоготой явуулж байгаа ч гэсэндээ энэ нь Монголын зээлийн системд хангалттай тооцогддоггүй. Зээл авахын тулд заавал барьцаа хөрөнгө шаарддаг. Тийм их хэмжээний барьцаа хөрөнгөтэй болвол заавал зээл авах шаардлагагүй шүү дээ. Тэгээд би Lendymany Flexi бизнесийн зээлийг олж мэдсэн. Өөрийн орлогыг үндэслэн бичиг цаасгүйгээр гар утсаараа барьцаагүйгээр зээл хүссэн. Хариу нь ойлгомжтой, хурдан ирсэн. Lendymany санхүүгийн байгууллага маань болохоор Flexi бизнес зээлийн бүтээгдэхүүнийг хэрэглэгчдийнхээ хэрэгцээнд нэвтрүүлээд байна. Энэ маань Lendymany application-ыг татаж суулгаад орлогын мэдээллээ баталгаажуулснаар кредит скорингийн систем маань 5 минутын дотор харилцагчдаа боломжит хэмжээг нь санал болгоод зээлийн авалгыг хийж чадж байгаа юм аа. Энэ зээлээрээ би шинэ материалууд авсан, ажлын орчноо сайжруулсан. Захиалга нэмэгдээд ажил урагштай явж байгаа. Үндэснийхээ өв соёлыг одоо орчин үеийн өнгө аяст нийцүүлэн одоо өөрийн гэсэн тийм дүр төрхтэй тийм монгол хувцас гаргаж ирэхийг хүсдэг. Одоо бол энэ мөрөөдлөө бодитоор хэрэгжүүлээд явж байгаа. Энэ мөрөөдлийн маань Ленди маань асааж өгсөн.